штэ. Нөгөө хөтөлбөр танд яг энэ хэсэгтээ зочныхаа ярилцлага хүргэх гэж байна. За ирэхэд нэг зүйлийг хийгээд их завгүй ах шиг байна. За тэр орон зочдод танилцуулъя. Бид цуглуулагч инх төрийн студид байсан. Өглөөний мэнд сайхан амарсан та. Өглөөний мэнд ямар гайхалтай цуглуулгууд вэ? Одоо цуглуулагч яг сонирхлын дагуул яа гэм л та. За ирэхэд барьж байгаа хэсэглээ тайлбарлаад ярьж. Тэгээ. За энд наадах чинь нэг 1907 онд байгуулагдсан Bell Howell гэдэг Америкийн компани. За кино гаргадаг төхөөрөмж юм камер хийдэг байхгүй. 8 метрийн камер л та. Нилээ хүнд байгааз. Тийм байна. Энд харахад жижигхэн өрнөө. Тий. Цол төмөр юм шиг аа. Одоо ажиллана. Тийм үү? Энэ чинь юу гэж хэлж байгаа гэсэн үг вэ? Өөрөө ингээ 8 мм-ийн хальсан дээр өвчтэй. Кино хальсан дээр. Одоо бол тэр хальснууд нь ер нь баг байхгүй болсон. Харин тийм баг. Одоо энэ дотроо хальстай байгаа юу? Хальсгүй байгаа. Хэрвээ 8 мм-ийн хальс олдох юм бол энэ камераар одоо шүү. Тийм энэ дотроо хальстай байгаа л да. За наадах чи юу вэ? Та бас танил. Энэ бас 8 мм-ийн кино аппарат байгаа. Хальс нь ийм хальс үдээ. Энэ нэг алдартай 8 мм хальс чинь. Энэ хэдэн оных юм бэ? Наадах чинь 64 оных. 1964 он. Одоо 60 жил болсон гэсэн үг шүү дээ. Хөө. Би сая энэ ориг юу гэдэг орчин үеийн камерын өөдөөс ингээд 60 жилийн өмнөх камераар өөдөөс нь бас ингээд урандаа л. Энэ хэдэн оных вэ? Энэ бол нэг 70 оных юм байна. Одоо тэгэхээр наа чи шууд ажиллана. Хальсан дээр дүрстэй байгаа юу? Тэр юмнууд нь бол ажиллана. Энэ хальсныхын дүрсийг одоо сэргийлж чадахгүй учраас мэдэхгүй юм л да. Та бо яагаад энэ бүхнийг цуглуулсан юм бэ? Яг чи өөрөө нэг телевизэн юм болохоор тэр чиглэлээр нэг жоохон фото зураг мураг авдаг байхгүй. Тэгээд одоо зургийн альбом үндэслэн гаргаж магадгүй тэр үедээ ганц хоёр юм тавьчихъя гэдээ эхлээд ирсэн байхгүй. Сүүлдээ бүр сонирхол болоод хобби явахаараа зэрэг бас хуучин юм зах дээр очиад иймэрхүү юмуд дээр сонирхдаг. Энэ 27 молроор л авчна. Та ер нь хичнээн цуглуулгатай болж ин ер нь одоогоор миний жоохон нэг цуглуулж байгаа юм маань нэг тийм кино телевизэн юм болохоор хоор дээр 60 орчим юм байна. 60 орчим. Яг хамгийн том нэг 40 метр шиг том камер байхад. Тэр үе нэг кино механикчдын нэг тэмэн дээр ачаад явдаг нэг кино гаргадаг төхөөрөмж байдаг. Тийм төхөөрөмж энтрээр нэг байгаа л да. K17 гэдэг Орсын тэр 35 мм кино камер. Энэ болохоор ямар камер вэ? Энэ кинор гэдэг 16 мм одоо телевизэн кино үйлдвэрт ажиллаж байсан. Тэр аппарат байхгүй. Одоо тэр үед чинь юм хасаар авдаг байлаа шүү дээ. 16 мм-ийн аппарат гэвэл одоо энэ байна. Энд 16 мм камер. Энэ Kodak компани усан дор зураг авдаг. Шууд одоо энэ нөөмсглөө энийг бариад усаар усарч шүү дээ. Зөө. Яаж олж авч байна? Наадах чинь би Женевт явж байгаад нэг хуучин эдлийн зах дээрээс авсан. Ихэнх нь тэгэхээр гаднаас л авах боломжтой байна. Манайд нэг зовлон байд юм аа. Манай цуглуулагч гадны юм Америкаас ирсэн, Англиас ирсэн, Германаас ирсэн юм гэдэг хатанд бас үнэтэй байдаг байхгүй. Одоо жирийн цалин гараа амьдардаг бид нар худалдаж авах хэцүү л дээ. Энэ жишээл бол би нэг $20 авч ирсэн. Тэгэхээр энийг манайд 200 мянга ч гэдэг юм уу. Хэд нугалсан үнэтэй байдаг. Тийм учраас Монголоос авах хэцүү л дээ. Бас байвал илүү амар юм байна да. Арай хямдын тий. Энэ болохоор зургийн аппарат. Наадах зургийн аппарат гэхдээ өөр дээр юм жижигхэн юутай. Хальс нь шал өөр хальстай. Өөр хэлсэн. Өвмөц юмуд л аваад ирсэн юм л да. Энэ бас их үрмэц юм аа. Тий. Видео бичлэг. Наадах чинь хай 8 гэ 8 мм-ийн нөгөө юм хальс байдаг шүү дээ. Тийм хальсаар бичдэг. Энд чинь ингээд хяналтын монитортой. Тий, эргүүл. Наадах шиг та сүүлийн үеийнхээ нэг 90 оны юм байна. Тийм. Тэгэхээр нөө за энд юу вэ? Энийг хальс. За энийг би та санахлаад энэ их сарын юм би. Лэл нэнди юм гарч ирэхэндээ. Энэ одоо хальс ахгүй юу? Одоо нэг зургийн аппаратын хэрэглээдэг memory карт ч одоо энэ шүү дээ. 5 кг. 5 кг юм. Энэ бол одоо юутэй хүчин чадал нь хэрэг хүчин чадал нь бол одооны эднэрийг бол гүйцэхгүй л дээ мэдээж тухайн үед бол хамгийн л өндөр нэгтралтай сайн бичдэг. Хальсных нь өргөн нэлээ өргөн байгаа үстэй. Харин тийм байна. Тэгэхээр энэ үндсний телевизэд хэрэгжилж байсан л дээ. Энэ ч одоо тэр оюун бэлэг гэдэг нэг ихтэй эмгтэй нэртэй эрэгтэй хүн л ажилладаг санцаараа. Яг л энэ 5 кг юм шиг өдөржингөө ингэж зөөгж буулгаж өгсөрч цэнэглэн гэдгийг хэлсэн шүү дээ. Харин тийм шүү дээ тий. Тэгээ одоо тэгэл тэрнээс хойш одоо энэ хальснууд болоо улам боловсронгуй жижиг болоо. Боловсронгуй гол юм жижиг мемори болчихж байгаа шүү дээ. Энэ тэгэхээр одоо дүрстэй гэсэн үг үү? Дүрстэй. Юу юм байгаа. Одоо энэ наадах чинь 80 онд ашиглалтанд орсон гэдэг энэ бүх хүчнүүд энэ дээр байж байгаа. Ямар сайн юм бэ? Ингээ хөтөлдөг байсан баг тий. Ийм юм дүрс ийм юм байгаа. Пассворд тий. Оо гайхалтай. Монголч хичээл гинэ. Оо за энэ хичээл байгаа юм да. Чамайгаа хичээл айгуул энэ дээр байж магадгүй л. Одоо энэ ширгээдэг юм байхгүй л тий.
Тийм баха. Энэ гэхдээ он алаа бандандаа сараад. 84 он мөнгө ихсэн байгаа. Тийм үү. 84. Таны яриадсан түрүүний камер энэ үү? Энэ ард байгаа. Энэ чинь бол тэр кино гаргадаг төхөөрөмж байхгүй юу? Энэ чинь нөгөө тэмээндээ очиж явал хөдөө орон нутгаар соёлын өрийг тарина шүү дээ. Киногоо гаргаад. Энэ ихтэй зөөхөд хэцүүлтэй хүн. Ер нь ингээд таны одоо бол ингээд бүр зориг болоо тий таны бүр амьдралын бүр нэг хэсэг болчихлоо шүү дээ. Танд өөртөө ямар санагддаг вэ? Одоо ингээд сорхоо өрөөл гэртээ ийм юм харахаар захмах дээрээс авчмаар санагдал. Хүүхдүүдэд загнуулаад явдаг. Олдоц нэлээд хэцүү юу ер нь. Босод цуглуулгыг бодвол энэ чих тийм одоо өвөрмөцсөн биш. Цөөхөн хүний өрөөнд л явагддаг л дээ. Ер нь бол гэхдээ юм хөө камер, телевизийн камер, хасны камер талд бол сайн мэдгүй. Зүгээр фото аппарат энэ төр сайн цуглуулдаг усуд байдаг шүү дээ. Гэрэл зураг шүү дээ. Гэрэл зургийн 100 аппараттай. Гэхдээ миний чинь гэрэл зураг видео юунууд хамтарсан болохоор тэгэл олдсны л авд юм дөө. Гадагшаа явахаараа гадны зах дээрээс л олцоо авчих шүү дээ. Хуучны гэдэг утгаараа маш үнцэнтэй баха. Тий. Одоо энэ жишээлбэл энэ Японоос Victor гэдэг компани юу гэсэн айгүй хүнд гэсэн. Хэдэн оны ид вэ? Энэ бол 70-аад оны л баг. Яг ашиглаж байсан болж харж штэ. Тий. Маш нэг нэлээ та сая өргөсөн чинь нэлээ хүнд харагдаад байна шүү. Энийний батарей гэхлээр 2 элентер байгаа. Тий. За тэр цаана төхөөрөмж байна. Энэ төхөөрөмж бол их учиртай юм. 1992 оны баг хурл гэж байлаа шүү дээ. Анхны Монголын. Тэгээ баг хурлын үйл ажиллагааг одоо бичиж тэмдэглэдэг байсан юм баггүй. Дуураагаар. Зүгээр дууны хайс орно. Тэгээд өөрөө гэдэг туунаараа яриад. Тэгээд дараа нь нэг бичсэн юм аа нэг сэрүүл бичдэг. Энэ тэг бүр эвлүүлэг энэ төр хийж болт юм уу да? Эвлүүлэг хийж болохгүй. Зүгээр айгүй олон төвчлөртэй. Зүгээр рек энэ тэгээд бичлэг хийгээд эрийгээ сонсно. Хоош нургшин сан гүйл хийж болно. Олон жил ашиглагдсан баг та. Тэгээд кассетных юм те? Кассетных. Энийг тас ажиллана. Өг тийм үү? Ерөнхийдөө бол ер нь баг өгд ажиллана дөө. Тэнтэй хөрхөн байна. Ийм жижиг юм байна те. Наадах чагаад одоо тэгэл аль гэрийн хэрэглээнд л хэрэгжилсэн шиг л. Одоо бол наадах чи ажиллахгүй. Тэгэл сигнал юмуд нь өөрчлөгдөж байгаа байхгүй. Тийм баг. Та сонирхолтой. Та хөрхөн жижиг юм аа. Хасны технологи болохоор зэрэг одоо эндээс эхлээл одоо кино хайсааж байгаа тэгэл ийм болоо тэгэл энэ вебкам болоо энэ дивкам гэл тэгсээр галсуулд одоо memory card болчихлоо ш. Та ер нь яг одоо ингээд энэ бүхэнтэй бараг л одоо үзэсгэлэн гаргах гэж байж болохоор 60 орчим өдөг чинь нэлээд олон цуглуулга тэгээ түүх он оноор тухайн үеийн хөгжлийг харуулах тийм боломжууд бол байгаан байна да. Тэгээ яг ер нь ингээд ийм их юм цуглуулдаг тийм мэддэг дүүнэр найз нар гэдэг бас эндээс юм өгнө. Одоо жишээлбэл энэ практик гэдэг аппарат Германы хамгийн сайн аппарат гэсэн тухайн үед 80-аад оны үед олддгоо. Энэ ч бас хэрэг хүн байлдгоо тийм аппарат байхгүй юу? Энэ Ганбаатар гэдэг өмнөд бэлгэлж ирсэн. Одоо цуглуулганд чинь нэмэлээ гэдэг. Францд ажилладаг аюурстын цэцгээ гэдэг нэг дүү охин байгаа. Тэр 2 камер явуулсан гадруу. Одоо замдаад ирж байгаа байлгүй. Ямар гоё юм бэ? Одоогод үл гоё юмтай болох юм дээ. Нэвтрүүлэг хийж яваад танилцсан байхгүй. Чи тэр хаа та таны энэ цуглуулганд чинь би 2 камер явууллаа шүү гэдэг. Нөхрийнхөө иржсэн 2 камер явуулсан. Дараа нь юу гэдэг та нэг үзэсгэлэн гаргах гэдэг юм уу хүмүүстийг дэлгэж харуулах тийм боломжоо юу гэж бодчихэ? Би одоо одохдоо саажгаар фото зураг авдаг л да. Тэгээд чадвал нэг фото гэрэл зургийн нэг ном гаргадаг юм уу гэж бодлоо. Тэр номынхаа нээлтэн дээр гаргана гэж анх төлөвлөж гисэн. Одоо тэр ном хязгаар гарах юм бүү. Ажиллаж байгаа. Тий. Ерөнхийдөө зураг аваад хадгалаад байж байгаа. Тэгээд энэ хайрцгийг хэвээр сайн санаж байна. Энэ их олон зүйл дээр гардаг тийм ээ. Яг энэ төрлийн гэрэл зургийн аппаратны юм хайрцаг. Хуучны кинон дээр Германы тэр фирмийн өөрийнх нь загвар брэнд хайрцаг байхгүй. Пентагон гэдэг ийм өргөн альсны аппарат бас бий. Тэр хүнд юмнуудыг бас тэр авчрах боломжгүй болоод. За өөр онцлог танилцуулах зүйл юу вэ? За яг энийг бол хэлсэн шүү дээ. 79 онд бас одоо энэ чинь Ленинград 6 гэдэг одоо гэрэл хэмждэг байхгүй. Зураг авахтаа гэрэл хэмжинэ. Тий. Одоо хальс авахтаа ингээд чиний нөөрлөө ингээд харж байгаа. За тэр зааж байна. За тэгж авна шүү гэж гэрлийн хэмждэг байхгүй. Тийм. Тэгээд одоо чинь Ленинград 6 гэдэг энэ төхөөрөмж чинь энэ үйлдвэрлэгдэхээс байхгүй. Тэр хотын нэр нь хүртэл өөрчлөгдсөн шүү дээ. Санкт Петербург болж байгаа зү. Энэ үү? Энэ болохоор зэрэг нөгөө авсан кино хальсаа сэргээж хардаг. Одоо телевизэр гэсэн үг. Бас уу. Жижиг монитор биш үү? Монитортэй. Ямар хөөрхөн робот шиг. Казино гэдэг. Ганцаа гэрнэ.
Одоо ч юм бол бид ийм том монитороо дээр л ингээл хараад байгаа шүү дээ. Тэгээд залгаад ажиллах юм биш үү? Ажиллана. Наадах чинь нөгөө ламп мапын бүгд асна. Ямар гоё юм бэ? Таны барыг нийт цуглуулгын. Өөрөө ингэ сонирхч яаж байгаа юм чинь бас болж байгаа ажилтныг авахыг бодно л да. Хүнд үзүүлсэн ч гэсэн асаахад гэрэл насч байгаад тэр чинь. Одоо энэ хойдлын тэр түрүүн гарсан кино гаргадаг төхөөрөмж чинь бүгд ажиллана шүү дээ. Оо цаа. Таны энэ зүйлсүүдийг мөн одоо кино гэдэг юм жижиг хэрэглээд ашиглая гэж нэлээд хүмүүс асуудаг бах тий. Үгүй ээ, мэдхгүй. Танай телевизээр л авахудаа гарч байна. Оо гоё. Одоо айгуул таныг тэгэл манай кино уран бүтээлч чинь хөөе нөгөө нэг ихтер хаа нөгөө тгөө гэж гэдэг. Тийм кино зураг авах юм шиг дээ. Хүмүүс энийг гаргаад нэг юм уу тавиач идэр гэлээ тийм. Саяхан тэрэн шиг тийм том кино гаргадаг төхөөрөмж энэ төр бол хадгалахад хэцүү л дээ. Бас зовлонтой. Нэг том студид тавьчаад тавьчихсан тийм л байж байгаа. Тэ олон жилийн дараа бол үнцэнтэй. Гэхдээ тэр жил ирэх тусмал мэдээлэл олдохгүй ховор л болоод байна. Одоо жишээлбэл пингвин гэдэг Орсын нэг хөл байгаа. За. Толгой нь 10 хил орчим байгаа. Оо. Тэр хөл гэж одоо жишээлбэл үйлдвэрлэх болсон. Монгол кино үйлдвэрийн Төвшинбат гэдэг зураглаач надад өгч ирсэн. Тэр өмнө одоо байхгүй л дээ. Гэтэ тэр пингвин гэдэг хөл Монголд бас цөөхөн. Тийм. Одоо нэг 2 3 л байгаа. За их баярлалаа. Таны гайхалтай цуглуулгуудаас манай үзэгчдийг үзэх боломж олгосон танд их баярлалаа. Бидний урилгыг хүлээж аваад хүрэлцэн ирж тэр бүхнийг танилцуулсан танд маш их баярлалаа. За. Хүрээлэх гэсэн баярлалаа. Шинэ ондоо их ажлын үрдэлтэд ажиллаарай. Баярлалаа. Баярлалаа. За үзэгч та бүхнийг бид хуучны кино, телевиз, фото төхөөрөмж цуглуулагч инх төртэй уулзууллаа.